Өнөөдрөөс эхлэн Монгол улс дэлхийн тэргүүлэгч зэсүүл төрлөгч болж байна. Оюуд толгой төслийн хүрээнд 1300 метрийн гүнд байгуулсан газар доорх аврах том хотхны бүтээн байгуулалтын ажил дуусч олборлолт эхэллээ. Ингэснээр оюуд толгой нийт нөөцийн 80 гаруй хувь нь агуулагдж байгаа ордын цөмд хүрлээ гэж ойлгож болох юм а. Гүний олборлолт 12 цагийн хэлжээр 1 ч өдөр 1 минут ч зогсохгүйгээр ажиллахаар төлөвлөгдөжээ. Оюуд толгой гүний урхаа ажиллаж эхэлснээр бидэнд ямар ашигтай вэ? Өмнө нь энэ төсөл жилд 150-160 мянган тонн зис үйлдвэрлэдэг байсан бол гүний урхаа ажиллаж эхэлснээр жилдээ 500 мянган тонн зис үйлдвэрлэх юм а. 2022 оны 4-р улирлын байдлаар энэ төсөл Монгол улсад төлбөр хураамж хэлбэрээр 980 тэрбум төгрөг төлсөн бол энэ тоо одоо өснө. За зөвхөн нөөц ашигласны төлбөр жилийн 700 тэрбум төгрөгт хүрэх тооцооч бий. За дээр нь том төслийг дагсан жижиг бизнесүүд 3 дахин хилж за Монгол улсад хийгдэх худалдаа авалтууд бидэнд ирэх гол өгөөж юм а. За далдуурхан олборлолтыг эхлүүлэх нээлттэй арга хэмжээ оюуд толгой ордын 1300 метрийн газрын гүнд байгуулсан уурхад боллоо. За 18 дугаар цоногт ерөнхий сайд зочилж үг хэлэхдээ за Монгол улс хөрөнгө оруулагчдаа нээлттэй хамтран ажиллаж чаддаг тэндээсээ ашиг хүртдэг гэдгийг дэлхийд дахин харууллаа гэдгийг онцоллоо. Оюуд толгой төслийн хэрэгжилтийг эрчимжүүлж өнөөдөр хөрөнгө оруулагч талтай зэст баяжуулах Зисийн эцсийн бүтээгдэхүүн Монгол улсад үйлдвэрлэх санамж чухт мөн гарын үсэг зург болно. Энэ бол бүтээгдэхүүний түүхийгээр нь экспортлох биш нэмээ өртөг шингээж аж үйлдвэрлэлийн сэргэлтийг бодитоор хэрэгжүүлэх түүхэн эхлэлцэг бол чадна гэдэгт итгэлтэй байна. Цаашид Монгол улс хөрөнгө оруулагчтайгаа Монголын заа бол андгаа юм хэмээх эцэг өвгдөөс уламжлагдсан ирсэн язгуур үнэтлүүдэд тулан эдийн засгийн олон томоохон төсөлд харилцан ашигтай урт хугацаанд тогтвортой түншлэж ажиллаж чадна гэдгээ Монгол улсын засгийн газраа төлөөлж нийт хөрөнгө оруулагчдынхаа өмнө дахин хариуцлагатайгаар илэрхийлэхэд таатай байна. За гүний урхааг газар доорх аврах том хот гэж ойлгож болно. 1300 метрийн гүн рүү өндөр хурдны цахилгаан шатаар богино хугацаанд буун за газрын гүнд нийт 200 гаруй километрийн урт за 5.5 метрийн өндөр мөн 5 метрийн өргөнтэй хонгил баригдчихэ. За зөвхөн баяжимлыг гаргахаа туузан дамжуулагч гэхэд 13 км үргэлжилж байна. За ордын үндсэн нөөц нь энд байгаа учраас баялагын цөмд хүрлээ гэж ойлгож болох юм. За гол олборлолт 24 цагийн турш тасралтгүй ажиллана. За ажилчид 12 цагийн ээлжтэй гэдгийг онцолж байна. За олборлох хөдрийн хувьд газрын гадаргадах агууламжаас даруй 1-3 дахин их зэсийн агууламжтай байх юм а. За техник технологи хурдтай өгчөж дэлхийн нийтэд эрчим хүчний шинэ их үүсвэр хайж байгаа энэ цаг үед зэсийн нийлүүлэлт эрс өсгөн тодорхой болсон. За ойрын 5 жилд зэсийн нийлүүлэлт эрэлттэй гүйцэхгүй гэсэн тооцооч байгаа юм. За ийм цаг үеийг Монгол улс болон оюуд толгой төсөл алдахгүй ашиглаж шинэ түүх бүтээх боломж байгааг судлаачид хэлж байна. Үнэт металл зэсийн түүхийн эд газрын гадар дээр гарчрын Монголын бүтээгдэхүүн дэлхийг зорно. Оюуд толгой. Эх орныхоо ирээдүйг бүтээлцэн.